Улсын Их Хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Өнгөрөх 7 хоногт парламентэд өрнсөн үйл явдлыг таймлах хүргэе. За энэ орон сууцны корпорац дээр ахмадуудыгаа туристийн байраар хангах бодит бололцоо 2018 оны төвшөнд ямар байгаа вэ? Монгол судлалын хамрах хүрээг хэрхэн томьёолох, Монгол судлалыг дэмжин хөгжүүлэх бодлогыг тасралтгүй хэрэгжүүлэх, үндэсний дархлааг бэхжүүлэхэд Монгол судлалыг уялдуулах, үндсэн үзүүлэлтүүдийг сайжруулах, орлогын доктортой их усүр бий болгох, төслийн сахилах хариуцлагыг чангадхан, зарлагын үр ашгийг дээшлүүлэх арга хэмжээг шуурхай авсан. Монгол Улсын Их Хурлын дарга инх болдод Улсын Их Хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүллээ. Уг хуулийг хэрэгжүүлснээр улсын хэмжээнд ус бохирдуулсны төлбөрөөс 1 тэрбум, нөхөн төлбөрөөс 2.8 тэрбум, нийт 3.9 тэрбум төгрөг төвлөрөх тооцоо гарч байгаа бөгөөд төлбөрийн орлогыг усны нөөцийг хамгаалах, усны бохирдлыг арилгах, хяналт шинжилгээ хийх, нөхөн сэргээх арга хэмжээнд зарцуулж орлогын 50-аас доошгүй хувийг цэвэрлэх байгууламжийн шинжилэл, засвар үйлчилгээнд зарцуулахаар хуульчлан тусгасан байна. Улсын Их Хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд инх болд улсын нисхийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүллээ. Хуулийн төсөлд агаарын цэргийн командлын чиглэлд үйл ажиллагааг хуулиар зохицуулах, хуулийн хамрах хүрээнд багтах субъектуудын эрх үүрэгт наривчлсан зохицуулалтуудыг оруулсан байна. Мөн улсын нисхийн аюулгүй ажиллагааг хангах, хуульд заасан нислэг техникийн осол зөрчлийг шалгах, ерөнхий шинжээчийг томилох, албан тушаалын хариаллыг тодорхой болгох, батлан хамгаалах асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний бүрэн эрхэд улсын нисгтэй холбоотой эрх зүйн баримт бичгийг тогтоохдоо баримтлах үндслэлийг тусгах зэрэг асуудлыг тусгасан байна. Монгол Улсын Их Хурлын дарга инх болд даваа гарагт олон улсын валютын сангаас Монгол улсыг хариуцсан ажлын эсгэн ахлагч Geoff Gobliev, олон улсын валютын сангийн Монгол дахь суурин төлөөлөгч Neil Sacker нарыг хүлээн авч уулзлаа. Уулзалт хийхэд Улсын Их Хурлын дарга инх болд 2017 бидний хувьд эдийн засгийн уналтыг зогсоох талаар ихээхэн хүчин чармаал гаргах шаардлагатай жил байлаа. Олон улсын валютын сан энэ чиглэлээр бидэнтэй хамтран ажиллаж, дэмжин тусалж байгаад талархаж байна гэдгээ илэрхийлсэн юм. Тэрээр өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд хувь хүний орлогын албан татварыг шатлалтай болгосон, тэтгэврийн насыг нэмсэн зэрэг асуудлууд олон нийтийн анхаарлыг нэлээд татаж байсан. Энэ шийдвэрийг өөрчлөх талаарх бидний хүсэлтэд та бүхэн нааштай хандаж, ойлголцсон зөвшөлдснөөр өнгөрсөн 7 хоногийн сүүлчээр Улсын Их Хурл хувь хүний орлогын албан татварыг нэг шатлалтай болгох, тэтгэврийн насыг сонголттой болгох зэрэг тогтоол хуулиудыг баталлаа хэмээн онцлон тэмдэглэлээ. Одоо бол 2017 оны 3 дугаар улирлын байдлаар эдийн засгийн өсөлт 5.8% хүрсэн. Одоо жилийн эцсийн дүн мэдээ бол энэ 2 сарын 10-нд эцсийн байдлаар бол гарна. Манай засгийн газрын ерөнхий сайд бол 4 орчим гарах байхаа гэж одоо ингэж мэдэгдэж байгаа. Гэхдээ би бол нэг 4.9 хүрэх байхаа гэж дотор найдаж суугаа. Тэгэхээр энэ одоо бидний бас хамтарч ажилласны үр дүнд хуулийн валютын сан, за мөн одоо валютын сангийн гишүүн, хандивлагч улс орнууд бидэнд бас одоо хөнгөлөлттэй төсвийн болон төсвийн бусад одоо ийм их усуруудын дэмжлэг тусалцаа үзүүлж валютын сантай хамтарч хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ сайн мессежийн үр дүнд бол сүүлийн үеийн засгийн газрын богондуудын одоо хүү зээлийн үйлчилгээнүүд бол бас багассан гэсэн ийм одоо сайн алхмууд болсон. Ноён Geoff Gobliev хэрэгжүүлж буй хөтөлбөр бол олон улсын валютын сангийнх биш, Монгол улсын засгийн газрын хөтөлбөр юм. Олон улсын валютын сангаас энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд дэмжлэг туслалцаа үзүүлж байгаа нь Монгол улсын төсөв мөнгөний бодлогыг сайжруулах, улмаар эдийн засгийн уналтыг зогсоох, цаашид тогтвортой өсөлтийг бий болгох зорилготой. Монгол Улсын Их Хурал засгийн газар хөтөлбөрийн хүрээнд зөв бодлогыг тууштай хэрэгжүүлснээр валютын нөөц нэмэгдэж, төсвийн алдагдал буурлаа гэж онцлог хэллээ. Түүнчлэн бидний зүгээс баримтлах ёстой байр суурь зарчим гэж бий. Гэхдээ энэ нь ямар нэгэн тулгалт шахалт үзүүлнэ гэсэн үг биш ээ. Та бүхний тавьсан санал хүсэлтийг хэлэлцэн зөвшөлдөж, буулт хийхэд ч бид бэлэн байх болно. Хамгийн зөв оновчтой, тохиромжтой шийдлийг олох нь бидний хамтын зорилго гэж тэмдэглэн хэллээ. Сүү үйлдвэрлэлийн салбарыг шин шатанд гаргах, тулгамдсан асуудлаа хэлэлцэн төрийн бодлого зохицуулалтаар дэмжлэг үзүүлэх боломжийг тодорхойлох зорилготой сүүний салбарын шинжилэл тогтвортой бэлтгэн нийлүүлэлт чуулга уулзалт 2018 оны 2 дугаар сарын 7-нд болсон билээ.
Салбарын мэргэжлийн холбоод сүүлдвэрлэгч фермерүүд эрдэмтэн судлаачид оролцсон уулзалтаас гаргасан саналыг Монгол Улсын Их Хурлын дарга инх болдод гартуулан өглөө. Улсын хэмжээнд саасан сүүнийхээ дөнгөж 10%-ыг үйлдвэрийн аргаар бэлтгэдэг сүү бэлтгэн нийлүүлэлт улирлын хамааралтай фермийн хөгжил сул дорой, малын тэжээлийн үйлдвэрлэл хөгжөөгүй, малын үржил бүртгэлээ сайжруулах нөхцөл бололцоо хангалтгүй байгааг үйлдвэрлэгчдийн төлөөлөл уулзалтын үеэр ярьлаа. Тэд хамтран ажиллах тухай саналтай. Сэрүүний улиралд үйлдвэрлэгчид шингэн сүүний дотоодын үйлдвэрт нийлүүлсэн лидер тутамд мөнгөн урамшуулал олгох, сайлын үнэний эрчимцэн фермийн аж ахуйд нийлүүлсэн тэжээлийн орлого, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх. Эрчимцэн фермийн аж ахуй эрхлэгч эзэмшиж буй газартаа тэжээлийн тармил тариалахыг дэмжих зэрэг саналыг тусгажээ. Мягмар гарагт хуралдсан Улсын Их Хурлын эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар банкнд дах мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн юм. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 2-ын 3 дахь заалтыг үндэслэн нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн хадгаламжийн даатгалын корпорацийн хянан шалгагчид үндэсний хороо улсын байцаагчийн эрх олгох тухай заалтыг Монгол банкны ерөнхийлөгч улсын байцаагчийн эрх олгож цуцлах болгон өөрчлөхөөр санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос дээш хувь нь дэмжсэн байна. Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар танилцуулсан байнгын хорооны танилцуулгатай холбогдуулан асуулт асуух гишүүн гараагүй бөгөөд байнгын хороогоор дэмжигдсэн дээрх санал олонхын дэмжлэг авч хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар хуулийн төслүүдийг баталлаа. Түүнчлэн пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар үндсэн хуулийн цэцгийн тэг 1, тэг 2 дугаар дүгнэлтийг хүлээн авч Улсын Их Хурлын тогтоолыг баталлаа. Улсын Их Хурлын гишүүн болдыг хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд оруулсан Улсын Их Хурлын тогтоол батлагдлаа. Төрийн аудитын байгууллагын албан хаагчдад олгох нэмэгдлийн хэмжээг тогтоох тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг мөн баталсан юм а. Баасан гарагийн чуулганы үдээс өнөх нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын Их Хурлын 2018 оны хаврын ээлжид чуулганаар хэлэлцэх асуудлын тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг хэлэлцэж баталлаа. Уг тогтоол батлагдсанаар Монгол Улсын Их Хурлын 2018 оны хаврын ээлжид чуулганаар дараах асуудлыг хэлэлцэхээр болж байгаа юм. Үүнд Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдээлэл 2020-аас 2021 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төсөл, Монгол Улсын 2017 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төсөл, Монгол Улсын засгийн газрын 2017 оны санхүүгийн нэгтгэсэн тайлан, Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлт, Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл батлах тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төсөл, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл, Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл, Монгол Улсын Их Хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Улс төрийн намын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, мөнгө угаах, терроризмын санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, жолоочийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол улсад 2018-аас 2020 онд цагаачлуулж болох гадаадын иргэдийн тоо бүтэц байршлын тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төсөл, орон нутгийн хамгаалалтын тухай хуулийн төсөл, дайчилгааны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, улсын нийсгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, төсвийн албаны эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, баяжуулсан хүнсний тухай хуулийн төсөл, хүнсний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон бусад хуулийн төслүүд багтаж байна. Мягмар гарагт Улсын Их Хурлын өргөдлийн байнгын хороо хуралдаж, Ахмадын орон сууц, Түрээсийн орон сууц хөтөлбөрийн хэрэгжилтийн талаар барилга хот байгуулалтын яам, нийслэлийн засаг даргын хамын газар, төрийн орон сууцны корпорацийн мэдээллийг сонслоо. Барилга хот байгуулалтын дэд сайд хам сүрэнгийн мэдээлэлд засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд 2017-оос 2020 оны хугацаанд Түрээсийн орон сууц хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж 20 мянган айлын Түрээсийн орон сууцны сан бүрдүүлэхээр 2020 оны түвшинд 1,119 сая төгрөг зарцуулахаар тусгагдсан. Түрээсийн орон сууц хөтөлбөрийн хүрээнд 2018 онд Улаанбаатар хотод эхлүүлсэн 972 айлын, аймагуудын төвд эхлүүлсэн 590 айлын орон сууцны төслүүдийг
гүйцээх 660 айлын орон сууцыг шинээр барих замаар нийт 2222 айлын орон сууц тус ашиглалтад оруулна. Хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд нийт 87.5 тэрбум төгрөг шаардлагатай гэж мэдээллээ. Хэлэлцэж асуудалтай холбогдуулан Улсын Их хурлын гишүүд асуултаа сууж тодруулга авлаа. За энэ орон сууцны корпорац дээр ахмадуудыгаа түрээсийн байраар хангах бодит бололцоо 2018 оны түвшинд ямар байгаа вэ? Өнгөрсөн хугацаанд өргөдлийн байнгын ороо төрийн орон сууцны корпорац дээр ажилласнаас хойш үндсэндээ бол 360 айлын орон сууцыг шинээр түрээсийн орон сууцны санд шилжүүлэн шинэ журмаар айл өрхийг түрээсийн орон сууцанд хамруулсан байгаа. Өнөөдрийн байдлаар яг энэ ахмад насны дээр ярих юм бол 1512 айлын төрийн түрээсийн сан байгаагаас 265 айл нь ахмад насны квотоор ерөнхийдөө түрээсийн орон сууцны санд аж түр амьдарч байна. Дуусаагүй 972 айлын орон сууцыг ерөнхийдөө барьж ашиглалтанд оруулснаар нинж 972 айлын орон сууцны сан Улаанбаатар хотод үүсэх юм ба. Гэр оролын дахин төлтийн асуудал байгаамаа. Энэ хэрвээ яг одоо хэсэгчсэн ерөнхий төлгөөгөөрөө анхныхаа одоо барилгынхаа зургаар ингээ баригдах юм бол нийтдээ 89 мянган айлын орон сууц баригдах хэрэгтэй. Энэ санхүүжүүлсэн мөнгөнийхөө дүнгээр улс өөрөө түрээсийн орон сууц бодож авч болно. Эсвэл ахмадуудынхаа орон сууцыг бас тэр одоо санхүүжүүлсэн мөнгөн дүндээ бодоод шилжүүлж бас болох юм хуулиар бас байгаа. Жилийн одоо байрны одоо сонголтыг, хойрлолтыг хатуу квот тогтоох буюу энийг одоо шилэн болгох юм арга байдгүй юм. Энэ байрны хойрлолтын асуудал бол одоо тож хил ам дагуулж байгаа. Нийслэлээр уулын нэгдсэн ийм өргөдлийн аваад ингээд очрол үүсгдэг байсан. Одоо хүн асуухаар таны очрол тэдэд явж гэн, 30-д явж гэн, 20-д явж гэн, 100-д явж гэн гэд хэлдэг байсан. Сая өнгөрдөг 4 жилд бүх одоо өргөдлүүдийн бүгднийг дүүрөөр өнөгөөд ингээд замбрааг нь алдуулчихсан нэг явдал байгаа. Одоо Гүнжилбаатар өргөдлөө өгөөд одоо 21 дэх жилдээ болж байгаа. Энэ асуудлуудыг одоо бид нар Улаанбаатар тэрүүн ээлжиндээ бас авч үзье гэдэг ингээд хүлээгээд ярьж байна. Хуралдааны төгсгөлд байнгын орооны дарга оюун чимэг хэлсэн үгэндээ түрээсийн орон сууц үнэхээр шаардлагатай байгааг өнөөдрийн хуралдаанд нийслэл яам иргэдийн төлөөлөл дуу нэгтээ илэрхийлж байна. Иймд зохион байгуулалтын ажил болоод санхүүгийн асуудлыг тусгасан байнгын хорооны тогтоол гаргах ажлын хэсэг байгуулах саналтай байгаагаа илэрхийлж уг асуудлаар санал хураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Хуулийн төслийн үзэл баримтлалыг хууль зүйн сайд нэмдөөж танилцуулсан. Харин хууль зүйн байнгын хороо хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх нь зүйтэй хэмээн үздсэн талаарх Улсын Их хурлын гишүүн оюунтар танилцуулсан. Гишүүд асууж үг хэлсний дараа хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх төслүүдийг хэлэлцэх нь зүйтэй гэж үздсэн учраас анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүллээ. Нийгмийн бодлого боловсрал соёлын шинжилгээ ухааны байнгын хорооноос Монгол судлалын өнөөгийн байдал, хэтийн төлөв, асуудал, шийдэл сэдэвт хэлэлцүүлгийг лав гарагт төрийн ордонд зохион байгууллаа. Хэлэлцүүлэгт нийгмийн бодлого боловсрал соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны гишүүд, боловсрал соёлын шинжилгээ ухаан спорт яам, гадаад харилцааны яам, архивын ерхий газар, үндэсний түүхийн музей, богд хааны ордон музей, үндэсний номын сангийн удирдлага ажилтнууд, шинжилгээ ухааны академи, түүний салбар хүрээлэнгүүд, ихтэй сургуулиудын эрдэмтэн судлаачид зэрэг Монгол судлалтай холбоотой бүх ил байгууллагын 150 орчим төлөөлөл оролцсон юм. Монгол судлалын хамрах хүрээг хэрхэн томьёолох, Монгол судлалыг дэмжин хөгжүүлэх бодлогыг тасралтгүй хэрэгжүүлэх, үндэсний дархлааг бэхжүүлэхэд Монгол судлалыг уялдуулах, Монгол судлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллага хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэх, улс орны нийгэм эдийн засгийн хөгжилд Монгол судлалын гүйцэтгэх үүргийг дээшлүүлэх, Монгол үндэстний хэл, соёл, түүх судлалаар дэлхийн жишигт хүрсэн бүтээлийг гаргах, дэлхийн ертөнцийн түүх соёлд монголчуудын оруулсан хувь нэмрийг тодруулах зэрэг асуудлуудыг нэн тэргуунд дурдмаар байна. Дээрх асуудал тодорхой чиг баримжаа гаргаж санал бодлоо солилцоход өнөөдрийн хэлцүүлгийн зорилго оршин
Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын дэд сайд Отхон Баяраа засгийн газрын 2012 оны 56 дугаар тогтоолоор Монгол судлалыг 2012-оос 2016-нд хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлсэн бөгөөд 2 дахь шатны хөтөлбөрийг боловсруулж байгааг дуулгалаа. Харин гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа, соёлын харилцааны газрын захирал Мандах цэцэг Монгол судал нь Монгол улсыг гадаадд сурталчлах тулгын 3 чулууны нэг. Цаашид гадаад улсууд дахь Монгол судлалын төвүүдийн тоог нэмэгдүүлэх, түүхэн баримтад тулгуурласан мэдээллээр судлаачдыг хангах, цаашлаад Google, Википедиа зэрэг хуудсуудад байгаа Монголын талаарх мэдээллийг ч нэгтлэн үзэх ёстой гэж хэллээ. Хэлэлцүүлэгт Монгол Улсын ерхий сайдын дэргэдэх Монгол судлалын үндэсний зөвлөлийн нарийн бичгийн дарга Заяа Баатар Монгол судлалыг хөгжүүлэх бодлого, чиг хандлага сэдвээр илтгэл тавьсан. Энэхүү илтгэлийн дараа хэлэлцүүлэгт оролцогчид асуулт асууж саналаа илэрхийлсэн юм. Монгол Улсын Их Хурлын 7 дахь удаагийн сонгуулиар байгуулагдсан Улсын Их Хурлын гишүүдийн дунд уламжлал болгон зохион байгуулагддаг Цэцэн түшээ 2 шатрын тэмцээн даваа гарагт төрийн ордонд болж өндөрлөлөө. Улсын Их Хурлын гишүүд Швейцар системээр 6 өргөт тоглосон юм. Энэ жилийн тэмцээний уран өргөт тусгай шагналыг Улсын Их Хурлын гишүүн Сүхбат, шилдэг эмэгтэй тоглогчоор Улсын Их Хурлын гишүүн Саран Чимэг тодорлоо. Нийт оноогоор Улсын Их Хурлын гишүүн Ил Инх болд 5 дугаар байр, Улсын Их Хурлын гишүүн Болорч болон 4 дугаар байр эзэлж, гишүүн Баатар Бэлэг Хүрэл нямдорж мөнгөн медаль хүртсэн бол 2018 оны Цэцэн түшээгээр Улсын Их Хурлын гишүүн Лүндэ Жинцэн тодорч алтан медалаар ингрэмэлалаа. Улсын Их Хурлын нийгмийн бодлого боловсрал соёл шинжилгээ ухааны байнгын хорооноос байгуулагдсан хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай нийгмийн халамжийн тухай хуулийн хэрэгжилт, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар санал дүгнэлт гаргах, шийдвэрийн төсөл боловсруулж тус байнгын хороонд танилцуулах үүрэг бүхий ажлын эсхийн ахлагч Улсын Их Хурлын гишүүн Гамболд, Лав гарагт Төв аймгийн Батсүмбэр сумдах Ахмад насны үндэсний төвийн үйл ажиллагаатай танилцлаа. 1925 оноос үйл ажиллагаа явуулж байгаа тус байгууллагаар 1951 оноос хойш өнөө хүртэл 1215 асрагч үйлчлүүлсэн байдаг. Өнөөдрийн байдлаар 142 Ахмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үйлчилгээ үзүүлж байгаагаас 87 нийслэлээс 55 нь хөдөө орон нутгаас ирсэн байна. Улсын Их Хурлын гишүүн Гамболд асруулагчдын байр, тэдний өрөө, сэргээн засах танхим, номын сан олон нийтийн болон бүтээлийн өрөөгөр зочилж ажилтан асруулагчдын санал бодлыг сонссон юм. Тус төвийн тэр асаргаа эмчилгээ үйлчилгээний албаны эмч, совилогч, асрагч үйлчлэгч нар төрийн үйлчилгээний албаны цалингийн шатлалаар цалинждаг. Энэ нь бол манайд бол байнгын асаргаа эмчилгээний шаардлагатай 53 хэвтрийн 53 хүн байгаа. Энд бол өдөр болгон тэр хүмүүст асаргаа эмчилгээг нь хийж, хураалга, цэвэрлэгийг нь бүгдийг хийдэг. Энэ нь бол ажлын ачааллын хувьд бол нэг сумын төвийн эмнэлэг байтугай тийм хүнд ачаалтай байдаг. Энэ хүмүүс болохоор эмчлэх, совилох эрх нь бол эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайдын гар үсгтэй лицензээр эмчилгээ үйлчилгээгээ хийдэг. Авж байгаа цалин мөнгө нь болохоор төр үйлчилгээний. Тэгээд цаашдаа энэ шийдвэрлэх бол асуудал нь бол энэ асаргаа эмчилгээний албаны эмч совилогч ажилчдыг төрийн үйлчилгээ Төв эмээр цалинжуулах тийм хүсэл тавьж байгаа. Мөн энэ асрагч совилогч нарыг ажлын байрны нөхцөлийг тодорхойлоод хэвийн бүс нөхцөлд оруулж өгөөсэй гэсэн л хүсэл байна да. Ахмад насны үндэсний төвийн дэргэдэх сэргээн засах соёлын үйл ажиллагаатай танилцсныхаа дараа Улсын Их Хурлын гишүүн ажлын эсхийн ахлагч Гамболд манай Ахмадын асрамжийн үйлчилгээ урьд жилүүдээс сайжирсан байна. Гэхдээ үндэсний төв гэдэг бол том агуулга юм шүү. Цаашид энэ нэрэнд тохирсон үйлчилгээтэй гадаадын улс орнуудын жишгт хүрэхэд бид тал талаасаа анхаарах хэрэгтэй байгааг харлаа. Холбогдох саналуудыг байнгын хороонд уламжлалыг хэмээн мэдгдлээ. Пүрэв гарагт Улсын Их Хурлын эдийн засгийн байнгын хорооноос хэвлэлийн хурал зохион байгуулж 2017 оны намрын ээлжид чуулганы хугацааны үйл ажиллагааны талаар мэдээлэл хийлээ. Улсын Их Хурлын 2017 оны намрын ээлжид чуулганы хугацаанд эдийн засгийн байнгын хорооны үйл ажиллагаа нь эдийн засгийг сэргээх хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд банк санхүүгийн чиглэлээрх багц хууль тогтоомжуудыг хэлэлцэн батлуулах, төрөөс мөнгөний бодлогын талаар 2018 онд баримтлах үндсэн чиглэлийг тодорхойлох, 2018 оны төсвийн тухай хуулийн төсөл болон олон улсын зарим гэрээ хэлэлцээрийн төслийн талаар байнгын хорооны санал дүгнэлт гаргаж хэлэлцүүлэх, зарим яам газруудад үүрэг чиглэл өгөх, хууль тогтоомжийн хэрэгжилтийн талаар мэдээлэл ярилцлага зохион байгуулах зэрэгт чиглэгдсэн болохыг байнгын хорооны дарга Дамбаачир танилцууллаа. Байнгын ороо өнгөрсөн намрын чуулганы хугацаанд 22 удаа хуралдаж
жижиг дунд үйлдвэрийн дэд хороонд нэг удаа хуралдаж ажлын хэсгүүд 30 гаруй удаа хуралдлаа. За намрын чуулганы хугацаанд 39 хуулийг батлаа. Эдийн засгийн байнгаараа намрын чуулганд санхүүгийн зах зээлийг доктортой байлгах, эдийн засгийн зах зээлийг доктортой байлгах үүднээс банкны суурь хуулиудыг сая шинжиж баталсан. Монгол банкны хуулийн дээр хамгийн гол орсон заалт бол өссөн Монгол банкны үйл ажиллагааг ил тод болгох, Монгол банкны ерөнхийлөгч дангаараа шийдвэр гаргадаг, хамтын шийдвэр гаргадаг болох, мөнгөний бодлогыг сайжруулж өгөх, Монгол банкн дээр өмнө гарсан алдаа дутагдлууд 7-8 их найд төгрөгийн бэлэн мөнгнүүдийг хэвлэж зах зээл дээр гаргаж эдийн засгийг унгасан энэ бүх зүйлүүдийг бол бас цэгцлэх үүднээс хуулинд нь өөрчлөлт оруулсан. Арилжааны банкыг цаашдаа бол ерөөсөө дампуурдсан хойно дампуурлаа гэдэг үг биш. Наан арга хэмжээ авдаг. Дампуурхаас өмнө урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авдаг. Ийм тогтолцоог сая арилжааны банкны хуулинд өөрчлөлт оруулж өгсөн. Монгол банк бол нэлээд хяналт сайжруулах, хяналтаа сайн тавих тийм тогтолцоог бий болгож өгсөн. Дайлангуй арилжааны банкнуудыг охин компани байгуулж уул уурхай, барилга, өөр бус бүх юмнууд руу салбар руу ордгийг бол болиулсан. Баасан гарагийн үдээс хойш чуулганы нэгдсэн хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгч Баттулга үг хэллээ. Дараа нь Улсын Их Хурлын гишүүн Ундраа Амар Заяа Дэлгэр сайхан Тэмүүлэн нараас Монгол улсын ерөнхий сайд хүрэл сүхэд хандан Монгол улсын 2018 оны төсвийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын Их Хурлын 2017 оны 69-р тогтоолын хэрэгжилттэй холбоотойгоор авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар тавьсан асуулгын хариуг сонссон юм. Ийхүү Монгол Улсын Их Хурлын 2017 оны намрын ээлжид чуулган хаалтаа хийж байгаатай холбогдуулан Улсын Их Хурлын дарга инх болд үг хэллээ. Улсын Их Хурал Монгол улсын 2018 оны төсвийн тухай хуулийг эдийн засгийн бодит төсөлтийг үндсэлтэй тогтоох, төсвийн орлогыг нэмэгдүүлж, зарлагыг бууруулах зарчмыг удирдлага болгон хэлэлцэж баталсан. Эдийн засгийн бодит төсөлтийг 4.2%, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогыг 7.2 их найд төгрөгт хүргэхээр төлөвлөж, төсвийн нийт зарлагыг 9.6 их найд төгрөг байхаар тооцсон. Энэ нь 2016 онтой харьцуулахад эдийн засаг 3 пунктээр өссөн, төсвийн орлого 1.4 их найд төгрөгөөр нэмэгдсэн үзүүлэлт юм а. Төсвийн алдагдал 2.4 их найд төгрөг байхаар баталсан нь 2 жилийн өмнөхтэй харьцуулахад 1.2 их найд төгрөгөөр буюу 34%-аар буурна гэсэн үг юм а. 2018 оны төсөвт нийт 32 сургууль, 87 цэцэрлэг шинээр барьж, 29 сургууль, 15 цэцэрлэгийн барилгыг өргөтгөх зардлыг тусгаснаар ерөнхий боловсролын сургууль 3 ээлжээр хичээлдэг, суглаагаар хүүхдэд цэцэрлэгт өгдөг байдгийг халах боломжийг Улсын Их Хурлаас бүрдүүллээ. Цалинтай ээж хөтөлбөрийн дагуу 0-оос 3 насны хүүхдэд асарч байгаа 135 мянга орчим ээжид сарвар 50 мянга, 3 болон түүнээс дээш хүүхдэд өргө толгоолсон 16.5 мянган орчим эцэг эхэд улирал тутам 240 мянган төгрөг олгох хуулийг баталсан. Малчдын тэтгэврийн насыг бууруулснаар 2018 онд 13.5 мянган малчин өндөр насны тэтгэвэр тогтоолгох бөгөөд түүнд 44.6 тэрбум төгрөг, бүх төрлийн тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлэхэд 137.4 тэрбум төгрөг батлаж 393 мянган ахмадын тэтгэврийг нэмэгдүүллээ. Нийт хөдөлмөр эрхлэгчдийн 74 орчим хувийг ажлын байраар хангаж байгаа жижиг дунд үйлдвэрийн салбарыг бүх талаар дэмжих нь төрийн үүрэг юм а. Тиймээс жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас иргэдэд олгох хөнгөлтэй зээлийн их үүсвэрийг 62 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 99.2 тэрбум төгрөг болголоо. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ. Иргэдийн эрүүл мэнд, аюулгүй байдалд ноцтой аюул учруулж байгаа Улаанбаатар хотын агаар орчны бохирлыг бууруулах асуудал энэ чуулганы онцгой анхааралд байлаа. Миний бие оны өмнө захирамж гаргаж агаарын бохирлыг бууруулах асуудлаар гаргасан тогтвол шийдвэрүүдийн хэрэгжилтийг дүгнэх шаардлагатай тохиолдолд хууль, Улсын Их Хурлын бусад шийдвэрийн төсөл боловсруулж санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулан ажиллуулж байна.
Улсын их хурал агаарын бохирдлыг бууруулахтай холбогдуулан авах арга хэмжээний тухай тогтоолыг чуулганы хуралдаанаар хэлэлцэж, ерөнхийлөгч болон улсын их хурлын гишүүдийн гаргасан саналыг тусгаж баталлаа. Эрхэм гишүүдээ, улсын их хурал төв банкны удирдлагын 2012-оос 2016 оны хооронд явуулсан алдаатай үйл ажиллагаа, түүнээс улбаалan эдийн засаг санхүүгийн салбарт үүссэн хүндрэл бэрхшээлд дүгнэлт хийж, төв банкны болон банкны салбарын эрх зүйн орчныг сайжруулах, эрсдлээс сэргийлэх чиглэлээр холбогдох хуулиудыг баталлаа. 2019 оноос хэрэгжих төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаар сонгуулийн дараа төрийн албанд хийгддэг халаас илгээ зогсож, төрийн ажлын дуршлагтай хүн хариуцлагатай албан тушаал томилогдох, улс төрийн үзэл хандлага болон ашиглан шамшигдуулах сэтгэлээр төрийн албанд хандах явдал хуулийн хүрээнд хязгаарлагдана. Баруун бүс нутгийг эрчим хүчээр тасралтгүй найдвартай хангах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор импортын цахилгаан эрчим хүчийг гайлын болон нэмэгдсэн нутгийн албан дотроос чөлөөлөх шийдвэрийг 2021 он хүртэл үргэлжлүүлэхээр болсон. Намрын чуулганаар мал амьтны эрүүл мэндийн тухай, малын генетик нөөцийн тухай хуулийг баталсан нь мал эмнэлгийн албаны тогтолцоог олон улсын жишгт нийцүүлэх, мал амьтныг халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх тогтолцоог бэхжүүлж, дунд хугацаанд гадаад зах зээлд мал амьтны гаралтай бүтээгдэхүүнийг экспортлох, түүхийд бүтээгдэхүүнээс орлого олохыг нэмэгдүүлж, малчтын амжиргааг дээшлүүлэхэд чухал алхам болсон. Дүгнэж хэлбэл парламент хууль заасан чиг үүргээ зохисоор хэрэгжүүлж байна. Гэтэл сүүлийн үед улсын их хурлыг тараах тухай яриаг зарим улс төрийн хүчин төрийн тэргүүний зүгээс ч гаргах боллоо. Үүнийг ажил сайжруулах шаардлага гэж ойлгож болох боловч үнэндээ Монголын ард түмний сонголтыг үнгүйдүүлэх, үндсэн хуулиар тогтоосон хууль тогтоох байгууллага гишүүдийн эрхэнд халдаж парламентын засаглалын ач холбогдол гүйцэтгэж буй үүрэг үйл ажиллагааг сулруулах гэсэн үйлдэл гэж үзэхээс өөр арга байхгүй. Харин энэ улсын их хурал бүрэн эрхээ хэрэгжүүлж эхэлмэгц дөрвөн төсвийг нэгтгэн үндсэн үзүүлэлтүүдийг сайжруулах, орлогын дохтуртай их үүсвэр бий болгох, төсвийн сахилах хариуцлагыг чангадхан, зарлагын үр ашгийг дээшлүүлэх арга хэмжээг шуурхай авсан. Засгийн газар олон улсын валютын сантай богино хугацаанд амжилттай хэлэлцээ хийж, өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Төр төмнөө төлөөлөж сууж буй гишүүдийн сахилах хариуцлага ёс зүйн асуудлыг хөндөхгүй орхиж болохгүй юм а. Та бид итгэж сонгосон сонгогчдоо төлөөлөн төр барилцаж, тэдний өмнө үүрэг хариуцлага хүлээж байгаа гэдгээ огтч умартах учиргүй. Төрийн түвшин улсын их хурлын гишүүний нэр хүнд нь бүхнээс дээгүүр дархан торгон байдаг биш гэдгийг ойлгол зохино. Хуулиар олгосон эрх хэдий байвч үүрэг хариуцлага илүү чухал гэдгийг сануулж хэлье. Улс орны хийгээд алардын өмнө тулгамдсан асуудлыг шийдгэж ард түмэн та биднийг сонгосон. Тиймээс улсын хурлын ээлжид чуулган завсарлаж байгаа хэдий ч цаг үеийн шаардлага тулгамдсан аливаа асуудлаар хэдий ч ээлжид бус чуулган зарлан хуралдуулах боломжтойг тэмдэглэе. Улсын их хурлын 2017 оны намрын ээлжид чуулган ажлын 93 өдөржүүлж, бие даасан 18 хуульд өөрчлөлт оруулах тухай 95, нийт 125 хууль, улсын их хурлын 54 тогтоол хэлэлцэн баталсан байна. Парламентод өнгөрөгч 7 хоногт өрнсөн гол үйл явдлыг тоймлох хүргэдэг улсын их хурлын цаг нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгчдэнд баярлалаа.